баярлаа. Та бүхэнд өнөөдрийн мэндийг үргэлж үндсэн хуулийн өдрийн баярын мэндийг хүргэе. За, ачаа гишүүнээс аашилсан хуулийн төслийг бол дэмжиж байгаа. Өмнө нь санаачилсан төсөл дээрч би бас дэмжсэн байр суурьтай үгүй хэлж ийсэн. Ер нь одоо энэ 2006-7 оноос хойш энэ хэд хэдэн парламентын бүрэн эрхийн хугацаанд энэ асуудлыг одоо тавьж ийсэн цөөхөн хүмүүсийн нэг нь бий байгаамаа. Энэ төрийн албыг төрлийн алба болгодог, энэ төрийн өндөр ажил албан тушаал улс төрийн нөлөөллөөр энэ бизнес цаашлах юм бол төрийн баталгаа гаргасан зээл хууль, төсөл тендерг өнцөөс элдвээ юмд одоо оролцож болохгүй тамина. Энэ улсын хурал, энэ гишүүн, төрийн өндөр ажил албан тушаал хашиж байгаа улсууд энэ улс төрийн өндөр манлайлалтай байх ёстой гэж ингэж ярьж ирсэн хүмүүсийн нэг байгаамаа. Гэтэл бол энийг үе үеийн одоо парламент, засгийн газар, ерөнхий сайд энэ намын дарга нар бол анхаарч үзэлгүй явсаар өнөөдөртөө золгосон юм л да. Харин энэ 2016 оноос хөрөлсөх өнөөдрийн ерөнхий сайд оюу эрдэнээр бол энэ дээр нилээн одоо санаачлагтай ийм байр суурьтай байгаа. Өнөөдрийн их хурлч гэсэн одоо энэ дээр зан дэжтрийн даргалж байгаа нэг хурлч гэсэн одоо нилээн манлайлалтай ингэж ажиллаж байгаад би одоо баяртай байгаа, талархалтай байгаа. Засгийн газар ерөнхий сайд энэ нийтийн албанд хувийн ашиг сонирхлыг зохицуулах тухай энэ хуулийн дээр бол нилээн өргөн хүрээнд өнөөдөр ажиллах гишүүнээ оруулж ирж байгаа энэ хуулийн төсөл бол төрийн баталгаа гаргасан зээл хуультай холбоотой ямар нэгэн төрийн дэмжлэг хөнгөлтэй нөхцөлтэй ийм боломжуудыг одоо авдаг байдлыг зогсоох тухай ийм хуулийн төсөл гэж би үзэж байгаа. За, үүн дээр бол нэлийн өргөн хүрээнд энэ төрийн албыг төрлийн алба болгодог, өөрийнх нь одоо шууд хамаарал өгөхөй эхнэр нөхөр үр хүүхдүүд ийг одоо төрийн албанаас удирдах ажил албан тушаал, төрийн өмчийн компаниудаас чөлөөлөх тухай, цаашлах юм бол энэ төрийн худалдан авах ажиллагаанд оролцуулахгүй байх тухай, заман одоо ачаа гишүүний өргөн барьсан энэ хуулийн үзэл агуулгатай нийцэж байгаа энэ төрийн баталгаа гаргасан зээл хуулиас авахгүй байх ийм нэгэн өргөн одоо хүрээтэй хуулийн төсөл бол боловсруулагдаад ингээ их хурлд өргөн баригдаж байгаа. Тийм учраас бол би энэ засгийн газрын өргөн барьж байгаа энэ хуультай одоо нийцүүлээд хэлэлцүүлээд хамтад нь явах болцоо байна уу гэдгийг би энэ хууль санаачлагчаас асуух гээд байгаа. За, нөгөө талаар бол бид нар энэ улс төрийн намын одоо хуулиа шинжлэх хэрэгтэй гэдэг энэ асуудлыг бид бас олон жил ярьж ирсэн. Өнөөдөр улс төрийн намыг шинжлэх тухай намын хуулийг шинжлэхтэй холбоотой асуудал нэлээд хүчтэй эргэдэж байна. За, ялангуяа энэ төрийн өндөр ажил албан тушаал ашиж байгаа улс төрийн одоо нөлөөх хүмүүсийн манлайлал зөв байх, шударга байхтай холбоотой асуудал одоо хүн болгон яриад эхэлж байгаа. Энэ бол их сайшаалтай маа гэж. Би нүрэндээ энэ Монголын нөхцөлд энэ холбооны бүгд найрамд Карма улс бус тус орнуудын жишгээр энэ бизнес төр хоёрыг одоо зааглах хэрэгтэй. Энэ бизнесийн одоо бүлгэлүүд чинь энэ улсын хурлд асар их олноор орж ирж байна гэж би энэ үе үеийн парламентын бүрээр заа шинэ мөндөө очих шүү үе санаачлагч харуулъя. За, Батэрдэн гишүүний асуултанд хариулъя. За, энэ хулгайд өвөртэй тэмцэх төрөөс баталгаа гаргасан энэ хөнгөлтэй том том зээл хөтөлбөрөө түүнчлэн энэ тендер албан тушаалаа ашиглаж хөрөнгөждөг ийм явдлыг тассан зогсоох нь өнөөдөр Монгол төрийн үүрэг, Монгол улсын засгийн газрын үүрэг, ард түмний төлөөлөл болсон улсын хурлын гишүүдийн үүргээ. Өнөөдөр энэ хуулийн төслөө засгийн газраас өргөн барьж орж ирэх тэр нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлаас
ашиг сонирхлын зөрчлөөс урдсан сэргийг туйлд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлдөө нэгтгэн хэлцэхэд ямар ч шалтгаалцах зүйл байхгүй. Өнөөдөр засгийн газрынч үүрэг байх ёстой, их хурлынч үүрэг байх ёстой. Энэ төрд нийгэмд бүгшсэн энэ төрийн өндөр албан тушаалаа ашиглаж ард түмний боломжийг хулгайлдаг. Төсөл тендер хөтлөвлөдүүдийг өөрөө болон өөрийн хамаарал бүхий компаниудаар дамжуулдаг энэ 30 жилийн том хулгайл өврийн цамхагыг бид хамтаараа нурах ёстой. Энэ засгийн газар ч өнөөдөр ийм асуудал дээр бас их шүүмжилтэй бодлоготой хандаж тодорхой одоо алхмуудыг хийж яагаад их туйлын их бас талархалтай байгаа. Энэ бол өнөөдөр бас авилгалын гэмт хэрэг, ашиг сонирхлын гэмт хэрэг, төрд итгэх итгэлийг сайжруулах, ард түмний боломжийг хулгайлдаг энэ явдалтай бас тэмцэж байгаа. Энэ сайн зүйлүүдийг дэмжиж ажилнаа. Энэ дэр бол хамтраад хилцээд явхад ямар ч асуудал байхгүй гэсэн ийм нэг хариулт өгье. Түүнчлэн энэ Бат Эрдэнэ гишүүн бас зүг зүйтэй сандыг дэвшүүлж ийн л да. Энэ улс төрийн намуудын хуулийг маш яралтай оруулж ирэх хэрэгтэй. Энэ улс төрийн намаар дамжуулж өнөөдөр олон одоо хулгайл өврийг бий болгодог, ашиг сонирхлын зөрчлийг бий болгодог, альва зүйлийг хөрөнгө мөнгөөр шийдэхийг ирмэлцдэг ийм юм чинь өнөөдөр газар авч сүулт нь одоо том дэлбэртүүд болж байгаа. Энэ дээр өнөөдөр энэ улсын хурал, улс төрийн намуудын тухай хуулийг энэ намын бүлгүүд яаралтай хилцэж шийдэх нь өнөөдөр Монгол улсын эрх ашиг байна. Өнөөдөр энэ ард түмэнд итгэх, улс төрийн намд итгэх итгэлийн оч энд байна. Ийм учраас энэ Бат Эрдэнэ гишүүнтэй санал нэг байна. За гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа.